Одоо Монголын нүүдэлчин аж ахуйтай уялдаатайгаар одоо хөгжиж бидний өнөөгийн үед ирсэн юм урлаг учраас гэдгийг одоо энэ хүү слайдаас та бүхэн маань ойлгож байгаа гэж бодож байна. За нэгдүгээр. За мөн Монгол хөөмийн урлаг нь одоо дэлхийн соёлын өв ЮНЕСКО-д одоо 2010 онд бүртгэгдсэн. За мөн саяхан 2019 оны 10 сарын 30-ны өдөр бас нэгэн дор 3800 хөөмич хөөмилж хов дотод хөөмилж одоо Генси амжилтанд одоо бас бүртгэгдсэн байгаа. Just the highlights, Homi was, as art of Homi was recognized by the UNESCO in 2010. And then the recent accomplishment is throat singing made it into the Guinness Book of Records when in the province of Hof, about 3,008 Homi singers sang together at the same time. Аа тэгээд ингээд тав хүнчээс хараад ойлгож байгаа. За өнөөдөр би тав хүндээ бол одоо Монгол хөөмийн үзэл баримтлал судлаачдын одоо юу гэж үздсэн. За мөн одоо хөөмийн нэршлийн тал дээр. За мөн одоо та бүхэндээ хөөмийн урлагийг одоо арга билгийн хамтын үднээс авч үздсэн зэрэг асуудлаар одоо хамтдаа хэлцэнэ. За мэдээж одоо Монгол хөөмийн урлаг монголчууд бид бүхэн одоо өвлөн тээж дэлхийн нийтдээ одоо хөөмийг одоо шав сургалт, гэр сургалт гэх мэтчлэн олон янзын одоо сургалтын уламжлалт дарга хэлбэрээр одоо өвлөн үлгэмжж ирсэн. За мөн 2001 оноос одоо Монгол улсын соёл урлагийн их сургуульд одоо Монгол мэрэгжлийн хөөми одоо бакалаврын зэрэгтэй хөөмичтэйг одоо бэлтгэж эхэлсэн байгаа. Анх 9 хөөмичтэйгээр эхэлсэн. За түүнээс өмнө 1992 онд Монгол улсын соёл урлагийн их сургууль Монгол улсын их сургуулийн одоо ардын урлаг судлалын тэнхимийг урлаг судлаач одоо Жэ Бадрагван одоо санаачлахаар анх нээж 1996 оноос одоо 2019 он хүртэл одоо олон арван судлаачдыг бэлтгэн гаргасан. За түүн дундаас одоо 17 нь болохоор хөөми судлаач. За мөн одоо хөөмич мэрэгчлэр одоо төгсөн гарсан байдаг. За ингээд танхимын сургалт бол ерөнхийдөө одоо хөөми судлал. За мөн одоо хөөмийн судлал талаасаа бол 2001 оноос за мэрэгжлийн одоо бакалаврын зэрэгтэй хөөмичийн соёл урлагийн сургууль 2004 оноос анх одоо 9 хөөмичтэй оюутан гаргасан. За мөн 2010 онд одоо Монгол улсын сургуулийн судлал судлаач болсон байна. Монгол хөөмийн одоо сургууль зэрэгтэй одоо докторийн зэрэг хангасан. За байнга танхим сургалтууд бол одоо Монгол одоо танхим сургалтаас гадна за дөрөв хэдэн одоо цагийн одоо дээрийн дараа сургууль гэж болсон. Төмийн багийн төлөвлөгөөний явцыг харуулсан зураг байна. Хамгийн одоо Монгол хөөмийн үүсэл усны харьгаа бүрдөө уудын одоо малтны навчны одоо сүлжээ мэтчлэн олон байдлын дуваараа байнгын одоо
дуустал а хэвлийг авчихсан байх бол сэрэг хөвгийг бол хүний өвөрхөн ирэхний айл хэсгийг илүү их оролцож байна. Тэр эсээр нь хөдөлгөөлөн зүйтэй юм аа гэсэн санааг өгсөн байдаг. За мөн Монгол улсын үгээр бол баатын отсон багш наа хоёр нэг том төлөвлөлтээрээ одоо шулуун цураг хөвгийг үлдсэн цураг хөвгийг эсгэрээ цураг хөвгийг үлдсэн одоо хөвгийн төлөвлөлт 12 төлөвлөлт төлөвлөлт байна. Төлөвлөлт дугаар нь заамун одоо ховтой ангийн шалгуур сонгох нэмсэн зэрэг тэгээ одоо хамгийн том жишээ бол одоо хүү амтлагаас ахуулаа тий. Одоо та бүхэн сайн мэдж байгаа. Тийм юм. Аа гэхдээ одоо цаашны үйлчлүүлэн судлах маш их зүйл байна. Байд ялангуяа одоо амгаахын бохоор одоо бус шинжлэх ухаантай стори судлах. Тэрага. За ингэ хөрөнгө өгдөг маань одоо хамгийн судлалтанд орсноо бид бүхэн маань 2018 он Монгол хөрөнгө анхны одоо атайх гэж одоо уран үзэг уран бүтээл 7 үзэг гадаад хэрэг анхны одоо дөөр одоо хоомын дээр дөөр л гэж хэлсэн байна. Бүгд одоо Монгол улсын шинэ дүрмээр ажилласан үеийн зохиогч хоом зарим бодлыг ихэнх баялаг одоо сонирхол энэхүү бодлыг одоо ажилласан болсон байна. За одоо та бүхэнд хэлсэн бол энэ нь одоо ингээд би өнөөдөр бол одоо энэ дээр хөөмжтэн би одоо хөөмийн төлөвчүүдийн ангиллыг таарах гэсэн. За үүн дээрээ одоо өнөөдрийн хэлцэх болцоод байна. Хөөмийн утга бол ерөөсөө хөөмийг үүсгэж байгаа одоо анхны бид дуурай шахаа юм аа. Шахаа. За энэ хүн шахаа хөөмийн маань за шахаа гэдэг зүйл болохоор яг одоо нэгсэн бол хөөмийн. За үүнээс үүдэж та хөөмийн үүрэг маань та үнд суурь нь шахаа. За шахаа гэдэг нь юу юм бэ гэдэг та бүхэн дуурайд үзчих гээд бодож байна. Аа зөвхөн энэ үнд байгаа шахаа. За энэ нь болохоор хоёр төрөл дуурайж байгаа юм. Энэ эсгэрэ хахираа. За одоо хахираа гэдэг нь болохоор аа за ингээд энэ хүү одоо хоёр төрөл байна. Хүний одоо зөвхөн одоо хүний өгөлгүй ихтэй тусламжтайгаар дуурахаас хатна. За мөн одоо хүний дуу аваа үүсгэж байдаг дууны хөвч. За энэ дууны хөвчийн одоо хөвчөөр одоо мэдээж дуучин хүний одоо тэр дуулж байх явцад одоо үүсч байгаа дууны хөвчний одоо нөлөөл ажиллагааг бол таа бүхэн надад мэдчихэж байгаа. За мөн одоо хоолны хоолонд буурамч дууны хөвч гэж бас байдаг. За энэхүү буурамч дууны хөвчийг одоо ажилуулдаг болсон нь болохоор хөөмич юм уу гэдэг юм байна. Буурамч. За энэ дууны хөвчний одоо тэр ажиллагааны үр дүн шахаа маань үүсэж байгаа. За үүнд шахаа ихрээ ой маань үүсдэг. За ингээд энэ үүссэн хөөми маань, хөөми их шиг маань, их шиг маань
хүний өвөлгүй эрхний тусламжтай гад одоо ая илгүй тунж одоо хэрэгжээд хийж болохоор за үүний нэг шиг одоо таарсан гэж бас л одоо үүний сонирхол юм байна чи за шихаа аа гэд нэгсэндээ одоо эсгэрэ гэж нэрлсэн. Ерөнхийдөө одоо энэ шулуун шахаа маань улмаар одоо эсгэрэ. Эсгэрэний одоо үндэс суурь. За мөн харьхираа гэдэг бол байнгын одоо доод өнгөнд одоо дуурсдаг учраас одоо харьхирааг одоо бас нэгэн төрөл хэмээ одоо авч үзэж байгаа маа. За ингээд хүний одоо хил тагнаа тий. Энийний оролцоотойгоор энэ маань одоо эсгэрэ хөөмэй болж за мөн одоо бусад аяа илгүү тоглоход одоо нөлөөлж байдаг. Ийм одоо учиртай. За мөн одоо харьхаа хөмиг бол одоо хөөмөлх үйл явцад одоо хүний уушгинаас гарсан амьсгаа цагаан мөгөрсө хаалга дамжин одоо дууны одоо тэр хурамч өвчний булчингууд одоо агшид сунах одоо тэр үйлдэлийг харьхаа хөөмөн дээр болохоор дууны өвчний булчингууд нь арай соловтор байдаг. Соловтор байдаг. За мөн одоо эсгэрэ хөөмөн дээр болохоор дууны хөвчний одоо булчин маань одоо нэг хэвийн одоо жигд одоо чангарсан байдалтай байдаг. Ийм онцлогтой. За тэгээд энэ хүү хөөмийн урлыг нь үүтгэж байгаа дууны хөвчнийхөө ажиллагааны одоо тэр ажиллах одоо оролцох тэр үр нөлөө одоо үйлээс одоо энэ хүү одоо хөөмийг төрөлжүүлэн ангилах зүйтэй юм аа. За мөн одоо энэ төрөлжүүл ангилахаас гадна за үнийг бас аргалгийн онолтой одоо уйлдуулж тайлбарл уйлдуулан одоо авч үзвэл илүү тохиромжтой юм аа гэсэн ийм сандлыг одоо өнөөдөр энэ хөө хэлцүүлэхдээ одоо төвшүүлж байгаа маа. За ингээд энэ хөө одоо манай судлаач тийм байна. Одоо цуурай хөөми гэж бол яахын аргагүй одоо доод өнгөнд урчлага одоо амны хөдлийн одоо хөдлийг ашиглан одоо өргөн амьдрал төрөлд хөдлөж байгаа. За хүмүүс системийн хүү одоо хөдлөлт бол яг л одоо хөөмийн одоо хүний өвдөлтийн эрхтэй тусламжтайгаар үүсч байгаа. Үүсч байгаа оролцоотойгоо одоо төрөлд хуваагдсан одоо үүсдэг манай хөдлөлт байна. Аа энэ бол одоо ерөнхийдөө хөөмийн одоо тоглох хөөмийн арга барил юм аа. Ингээд одоо бид хүмүүс одоо хөөмийн утга бол яах юм бэ? Хөрөнгөчлөлийн хэвшин одоо хөөмийг дуусах. За дээрээс нь хүний өвчин хэвшин олцоо таваа. Аа. Аа яах вэ? Төвтөлт амун одоо байнгын одоо доор шилгээтэй хариграаг нэг одоо зөвхөн болох юм байна. Аа бэлэг юм аа. Цэн байгаа. За амун одоо эсгэрэ хөрийг. Арга юм аа. Байнгын зөвхөнтэй үүд хэрсэн эсгэрэ байдаг. Аргаа. Ерөнхийдөө бол энэ хөрийг одоо дуу авианы одоо дугуур байх шиг болов. Аа харьхаа хөөмий маань илүү өтгөн тембертэй. За бүр одоо эртээр үдээж гисэн одоо ийм сонсогдох боловч яг одоо тэр өгүүлхэн эрэхтний тэр дуу өтгөгч, дууны хөвчний одоо тэр үр нөлөөллөөр болвол харьхаа хөөмий маань одоо бэлэг болж за эсгэрэ хөөмий маань одоо арга байна. Илүү хөдөлгөөнтэй оршиж байгаа учраас гэсэн. Энэ талаас нь одоо бид бүхэн маань арга бэлгийн онлын үднэс авч үзэж одоо цаашдаа хөөмийн урлага судлан дэлгэрүүлэхэд төрөл зүйн тал дээрч заамун одоо хөөмийн урлагийг зөв зөвтэй ойлгох тал дээрч гэсэн зүйлээ хөтөө юм болов уу гэж хэлмээр байна. Ингээд анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Баярлалаа. Одоо бид нэг контакт багт уучлаарай.